Hi guys, тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгээр бөөнөр Roblox-ийн нэгэн цаг үед ер нь маш сайн байсан тоглогч тоглоом ер нь бол борлуулалтаараа номер 1-т явдаг байсан тоглоом нь болох Grow a Garden тоглох гэж байна. Тэгээ Grow a Garden гэх энэ тоглоом бараг 40 тэрбум хүмүүс ер нь тоглож байсан. Тэгээд одоогоор бол 83 мянган хүн тоглож байна. <clears throat> Тэгээд ер нь тоглогчдын тоог бол алдсан. 1 сая, 2 сая мая аймар их хүн тоглодог байсан. Админ abuse-аар бүр 10 хэдэн сая, 30 сая те тэр хүртэл бүр тоглодог байсан. Тэгээд Grow Garden гэх тоглоом бол нэг иймэрхүү тоглоом. Гэхдээ энд яг 6 он тоглодог байсан. Тэгсэн чинь 4 болчиж арай багассан байна. Тэгээд ер нь бол seed shop, sell shop гэх хоёр shopтай. Тэгээд garden дээр очино. Миний garden бол ийм loser байгаа. Тэгээд ер нь бол та нарт нэг зүйл хэлэхэд миний мөнгийг харж байгаа байх. Ер нь бол дажгүй мөнгөтэй болсон. Ер нь байгаа. Ер нь мөнгөтэй байсан. Одоо тоглохоо больчихсон. Тэгээд ер нь бол хүмүүсийн garden бол ийм гоё байна. Тэгээд одоогор 83 мянган хүн тоглож байна. Тэгээ ер нь бол тоглогчдын тоог алдаад ер нь бол loser энэ тоглоом ер нь бол үхсэн. Тийм ээ. За одоо ер нь тоглолтонд орцгооё. Тэгээ энэ тоглоомыг comeback хийлгээч намайг хүн ч үзэхгүй л дээ. Тэгээд ер нь бол Grow Garden бол иймэрхүү тоглоом. Хүмүүс бол ийм сайхан тий сайхан ингээд энэ шинэ амьтан үгүй юу? Сайхан ингээд амьдарч байна. Dragon Fruit. Надад Dragon Fruit байдаг байсан. Тэгээд би ер нь бол жоохон тоглохоо болиод эхэлсэн чинь ер нь бол бүх ингээд юмнуудаа ингээ авцсан. Тэгээд миний ингээд build мүлд дээр ингээд суг суг юмнууд байгаа бас. За хүмүүсийн garden очиж сонирхъя. Одоо юу хийх вэ те? Grow garden та нар бүгдээрээ л мэднэ. Юу хийдгийг бүгдээрээ мэдэх юм чинь ер нь бол би зүгээр л хүмүүсийн garden хараа хараа авчи. Wow. Баавгай. Өнөө цагт баавгай дугуй унадаг болжээ guys. Сонирхолтой. Маш сонирхолтой. За ингээ гаднаас нь харах юм бол ийм хаалга байна. Яг хятадын нэг хаалга руу орж байгаа юм шиг. Өө лайкийг дарчи. Льюис доогуур 100-аас 59 36-аас garden. 137 лайктай. Окей, надаас сайн байна. Мөнгийг харцгаая. Leaderboard руу ороод. За би бол хамгийн баян юм шиг байна. За тэр хүн гаяа гараа авчлаа. За this guy бол гурван лайктай idea гэд нэртэй энэ охин юм байна. Тэгээ хэдэн помидортой, томато помидортой. Тэгээд ер нь бол кактус маш ихийг тарьсан байна. Тэгээд coconut. Оо, coconut mutation авсан юм уу? Энэ ямар mutation бэ? За мэдэхгүй. За энэ юу вэ? Аа, энэ чинь нөгөө сүүл гарч ирсэн. Яа. За маш сонин нэртэй. 14 Iris Garden. Окей. 14 90 Garden. Хэдэн лайктай байна? 17 13 лайктай. За тэгээд энд бол Apple тарьсан байна. Бас Apple. Тэгээд ийшээ ингээ харахад энэ какао байна. Тэгээд дахиад Apple cactus. Ер нь бол юмнуудаа их замбраагүй тавьсан байна. Тэгээ энд ер нь бол mystery box юм одоо юу юм бэ мэдэхгүй одоо. Luck үздэг. Би хэр luck тай вэ? Би хэр ингээд гоё юм унагаах chance тэй вэ гэж хардаг байх л даа. За мэдэхгүй. За цаашаа явъя. За corn байна. Оо ма. За glitch сэн. За энд болохоор нөгөө mango байна, какао байна. Энэ одоо яадаг юу лээ? Tulip лөө. За мэдэхгүй. За тэгээд ийшээ ингээд cactus, bamboo нууд их байна. Маш их олон байна. Тэгээд энд ингээд blueberry байна. Blueberry. Blueberry. Тэгээд энэ чинь Ember Lily лүү. Би мартсан байх шүү дээ. Би уг нь аймар тоглох дуртай байсан. Тэгээ мартсан байна. Тэгээ guys та нар нэг юм анзаарч байна уу? Уг нь 6 тоглогч ингээд нэг дор тоглодог байсан бол одоо ингээд дөрвөн болсон байна. Яагаад гэвэл ер нь би яг шууд таамаглачихлаа л даа. Хүнийх нь тоглогчдын нь тоо багасаад ер нь бол дөрөв болгосон байх гэж бодож байна. Тэгээ Jendel гэх хүнийг та нар бүгдээрээ мэдэх байх тий. Оо энэ ямар хөөрхөн app жижигхэн app л үү тий. За энэ Dragon байна. Dragon fruit байна, apple байна, blueberry, corn байна. А эн чин strawberry байна, corn дахиад байна, apple байна. Тэгээд эн чин washroom билүү мэдэхгүй мартаж.. За, энд ингээд Frozen Mutation-тэй bamboo-нууд байна. Энд Ember Lily байна. Wow, Ember Lily ургаж шít. Би Ember Lily, Ember Lily 3 4-тэй байсан байхаа. Мэдэхгүй март. Оо, Burning Bud. Burning Bud ургуулж байгаа маань. Дажгүй шүү. Оо. Оо, на. Би юм авахгүй. Би угаасаа хулгайч. Би угаасаа Robux гүлтэй бас. За, Burning Bud нь ингээд тийш гарч болох. Йоо ёо. Guys, нэг юм хэлэхэд тий. Миний Burning Bud бүр тэр нар хүртэл явж ирсэн шүү дээ. Аймар өндөр ургацсан байдаг байсан. Тэгээд ер нь бол март орхицон. Өөртөө. Өө, тэр портал байна. Nether метр рүү ордог юм шиг байгаа. Аа. За, орцгооё. Travel. Whoa! That's crazy, э? Ямар олон хүмүүс байна. За, энд ингээд дэлгүүр юм шиг байна. Ийм газар нээгдсэн юм. Пүү, энэ яадаг амьтад вэ? Ёстой мэдэхгүй амьтад зөндөө шүү. За, яадын? Аа, ингээд юм цуглуулаад амьтан авдаг юм шиг байна л даа. Ямар олон юу байна тий? <clears throat> За, одоо ийшээ явж үзье. Ийшээ. Энэ яадаг амьтад вэ? Ямар эвгүй царайтай амьтад вэ? Хөөе, хар даа. Үү, энэ ямар том. Үү, damn. Ямар what? Надад green bean шүү дээ. <laughs> Надад green bean байна, bro. <laughs> За, мэдэхгүй. Энэ одоо юу юм? За, мэдэхгүй. Ийм нэг дэлгүүр нээгдсэн юм шиг байна. Wow, ямар сонин амьтан бэ тий. Над 8 л ч юм. Царай марай ямар эвгүй юм бэ? <coughs> За, энэ юу вэ? Тэмээ хариулах шиг байна. Damn. Ямар том энэ хүмүүс чи яаж амьдраад байгаа юм бэ? Ийм том тэмээ хэрүүл мэрүүлтэй. Damn, W. За guys, би өөр серверт ороод ирлээ. Тэгээд энэ аймар том нохой байна. Энэ чи лаб билүү юу билээ? Энэ чи одоо юу билээ, нөгөө нэг ямар аймар юм том амьтантай юм бэ өө. Damn. Тоглоом юм даа тий одоо. За, энэ юу юм? What? Яа тийм? Иш ингэ явах юм. Өө ёо ёо. Энэ garden чи танилцуулахад хэцүү юм байна уу? Бараг юм тариагүй юм шүү. А, манготой. Тэгээд энд жоохон blueberry тэгээд ингээд засал мас. Воо, энэ ямар гоё харагдаж. За, мэдэхгүй. За, ийшээ гараа. Манай garden бол энэ байна гэж. За, тэр garden руу очъё. Wow, giraffe. Oh my gosh, giraffe болсон байна. Giraffe одоо үнэтэй юу? За, мэдэхгүй. Аймар том жираф, бүр амьдрал дээр байхааргүй жираф. Энэ одоо яадаг? Бүү, гэрэлцэд өгч гинөө. Бүү, damn. Боль боль. Энэ garden чи бүр аймар юм байна уу? Гэтэ олигтой тарьсан юм байхгүй мөртлөө аймар баян аюуд шиг байна. За, мөнгийг харъя. Пүү, надаас баян байдаг ш. Надаас баян байна ихэнх нь өө. Энэ бүр яаж амьдраад байгаа юм? Үу байж та тэр яадаг юм тиймээс. Яа, энэ цаг мөчөөс хойш ер нь бол миний микрофон ажиллахаа больсон билээ. Тэгээд би ер нь бол мартсан. Ерөөсөө яриад баахан юм яриа яваадсан. Тэгээд гизүүнээ мицүүнээ хараа гайхаадсан. Тэгээд ер нь бол манай нэг л ойр тойрны нэг л найзад гизүүнээ байдаг майдаг гэл тиймэрхүү юм яриад ирсэн юм шиг байлээ. Би ер нь бол Red Fox руу очиод Red Fox байхаа тий guys, мэддэг хүмүүс нь бас коммент бичээрэй. Green Bean-ийн хажууд ирээд ер нь бол ярьсан. Эхэндээ бол би ярихгүй гэж бодож ирсэн аа. Тэгээд сүүлдээ ярьцсан. Ер нь бол тэгээ яриад who are you гэж хагаад I want to join гэд бичээд. Тэгээд ер нь бол больсон ингээд Green Bean-ийн skin-тэй болох юм билээ. Тэгээд би бол татгалзаад болохгүй гэж хэлсэн. <laughs> Тэгээд ер нь бол дараа нь ингээд болъё гэд. <laughs> Ингээд green bean болвол гоё гэж бодоо. Green bean болсон. Би ер нь шууд ok дээрээ дараа шууд болцсон харал гоё од. Тэгэл green bean болчихж байгаа юм даа. Тэгээд би ер нь бол green bean одоо юу гэх юм Roblox-ийн green bean gamer. Тэгээд ер нь бол би энэ garden харсан, энэ garden үнэхээр sad garden байлээ. Тэгээд тэр цаана бол шинэ garden гараад ирсэн байсан. Тэгээд тэр garden руу шууд явсан. За, товчхон шиг хэлэх юм бол энэ garden бол үнэхээр замбраагүй garden байлээ. Тэгээд аймар шигүү бараг ойгоо ингээ шигүү ой гэж байдаг штэ. Тэрнээс хэд дахин бүр шигүү бараг орохооргүй угаасаа орохооргүй л байсан л. Тэгээд ер нь бол coconut, maconut, coco, mango тэгээд бас одоо elder strawberry, bamboo тэгээд нэг мэдэхгүй маш олон жимснүүд байсан. Тэгээ би энэ дээшээ гарах гэж маш их зовсон. Тэгээд би энэ мэдэхгүй жимс дээр очиж харахаар болсон аймар сонин гэрэлтдэг жимс, тэгээд дэлхийд байхааргүй бүр жимс бэлээ. Тэгээд энэ жимсэн дээр бол ирсэн. Тэгээд Frozen Mutation team шиг байлээ зарим хэсэг нь бол тэгээ гарч ирсэн. <laughs> Тэгээд ер нь бол ингээд дэлхийг харсан, Grow Garden гийн дэлхийг харсан. Тэгээ би giraffe руу явсан л даа. За guys, тэгэхээр өнөөдрийнхөө бичлэгийг нүрхээ дуусгая. Тэгээ дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр bye guys. Тэгээ Grow Garden гэх энэ үхсэн тоглоомыг ер нь бол тоглолоо. Тэгээ би өмнө нь бас тоглодог байсан. Тэгээд сүүлийн 5 4 сар ер нь бол тоглоогүй маш их удсан. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр bye guys. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Peace out. Тэ peace out гэдэг үстий. Тэ? Мэдэхгүй. За bye guys. Гэхгүй юу. Bye.